Сайн бацхан уу амьд өгчүүдээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнгөрсөн 7 хоногт эсийн бүлгийн удирдагчдын уулзалт чуулганы байранд зохион байгуулагдлаа. Уулзалтын дээр тэргүүн пастор Баталт ирсэн нийт удирдагчдыг эзний үгээр урамшуулан зоригжууллаа. Тэгэхээр Есүс Иохан намар дамжуулж бидэнд юу гэсэн сануулад гэхээр Бурхны төлөө өөрийгөө зориулдаг хүмүүс бол бид хүний төлөө өөрийгөө зориулдаг юм аа гэж хэлдэг. Хүний төлөө өөрийгөө зориулахгүй байж Бурхны төлөө өвхөд билий гэж хэлж байгаа бол тэр хүн дутуу яд, буруу яд, ойлгохгүй байх. Бусдын итгэлийн амьдралын төлөө зүрх сэтгэл амьдралаа зориулан үйлчилж байгаа эзэн бүлгийн удирдагч та бүхний амьдралд Бурхны мэрэгэн удирдамж ерөөлн бэлхэн байх болтугай. Чулганы ханид бүсгүйчүүдтэй толгох сайхан мэдээнэ. 11-р сарын 19-ны пүрэв гарагт 19 цагаас сүмийн байрнаа эмэгтэйчүүдийн цуглаан зохион байгуулагдана. Бурхан эзнийхээ өмнө даруй сэтгэлээр хүлцэрч түүний үг сургаалыг сонсон хамтдаа нэгэн сэтгэлээр залбирахыг хүссэн бүсгүй хүн бүрийг энэхүү цуглаанд хүлцэрхийг урьж байна. Ургац бүсийн залуус анхаарлаа хандуулно. Залуус та бүхнийг эзнийгээр амьдрахад урамшуулах зорилготой алтаах Библийн тэмцээн 11-р сарын 22-ны нэм гарагт 15 цагаас сүмийн байранд зохион байгуулагдана. Тэмцээн Хуучин гэрээ номны эхний 5 ном буюу Эхлэл, Гитлэл, Левит, Тооллох, Дэд хууль номоор хийгдэнэ. Хүний амьдралыг Бурхны хүслээр удирдан жолоодох эзний үгийг өдөр бүр уншиж ойлгосон зүйлээ хэрэгжүүлэх нь үр жимстэй амьдралын суурь билээ. Бүсийнхэн залуусыг өдөр бүр Библийн уншин бэлтгэж, энэхүү тэмцээнд идэвхтэй оролцоорой хэмээн уриалж байна. Агапе бүсийн гишүүд анхаарлаа хандуулна. Ирэх бием гарагт буюу 11-р сарын 21-ний 10 цагт дагалдагч бүр удирдагч урианд ор. Эзэн бүлгийн удирдагч туслагчдын семинар чуулганы байрна зохион байгуулагдана. Агапе бүсийн нийт эзэн бүлгийн удирдагч туслагч нарыг семинартаа хүрэлцэн ирэхийг урьж байна. Чуулганыхаа нийт ирчүүдэд болгох мэдээнэ. 11-р сарын 28-ны бием гарагт 15 цагаас ирчүүдийн цуглаан найдварч болгоны байранд болно. Бурхны өмнө дуу хоолойгоо өргөн түүнд хүндлэл алдрыг өргөхийг хүссэн эр хүн бүрийг энэхүү цуглаанд хүлцэн ирэхийг урьж байна. Амьд өгч болгон анх удаага чуулганыхаа бүх гишүүдийн нэгдсэн шинэ жилийн арга хэмжээг зохион байгуулахаар боллоо. Шинэ жилийн баярын арга хэмжээ 12-р сарын 27-ны нэм гарагт зохион байгуулагдана. Амьд өгч болгоны гишүүн бүр оролцох боломжтой. Аврагч эзний мэндлийн баяраар бэлэг авч баярлах боломжгүй алдраа бэлхэн үрсийг баярлуулах харийн мянган бэлэг аян эхэлж байна. Та өнөөдрөөс эхлэн дэдгэр бэлхэн үрсийг хэрхэн баярлуулах вэ гэдгийг Бурхан эзнээс асуун залбирч бэлгээ бэлдэж эхлэрээ. Өнөөдөр анх удаа ирсэн зочид цуглаанд оссны дараа нэгдэр хэмнэнд хүрэлцэж манай чуулганы сургалттай товч танилцсан уу. Анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа. Эртлангийн таны ажил эс Бурхан эзний мэрэгүүн ухаан нэгвэслэр дүрэн багтгай.